Сайн байцгаана уу лимончуудаа Lemon Press-ийн Lunch Hour podcast-д тавтай морил. За энэ удаагийн дугаарт мань Arl Leasing компанийн гүйцэтгэх захирал Сүхбаатар ирсэн байгаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Юуны өмнө танаас бас асуумаар байна л да. Arl Leasing-ийн хувьд бас нөгөө сүүлд шинэ бүтээгдэхүүн гарсан, шинэ үйлчилгээ гаргасан тий. Тэр нь болохоор өсдөг машин гэдэг нэртэй. Тэгээ яг үннийг хэлэхэд бол анх нөгөө өсдөг машины талаар ярьж байхад нь би бол ямар ч ойлголтгүй одоо юу яриад байгаа юм болоо тий. Яагаад миний машиныг авчаа тэгээ дахиж хувцаа өгнө гээд ер нь ямар утгатай юм болоод байгаа юм болоо гэж өнгөрж исэн. Тэгэхээр үүний дараагаар бол манай дээр маш олон нийтлүүд орж исэн. Бусад одоо хэвлэл мэдээллийн байгууллагууд маш их ярьж исэн. Ган хуяг захирал өөрөө тайлбарлаж исэн. За тэгээд хамгийн сүүлд нөгөө нээлтэн дээр бас тархсан хэлсэн өгнүүд илүү их хүмүүст хүрсэн бах. Яг одооч гэсэн эргэлзээтэй явж байгаа. Өсдөг машин яг юу юм бэ гэд сууж байгаа хүмүүст зориулаа та нэг товчхон ингэ тайлбар өгөөч. Яг юу юм бэ? Баярлалаа. За өсдөг машин гэдэг үг нь өөрөө айгүй сонирхолтой яаж та. Тэгээ машин нүсгүүд байгаа мó эсвэл одоо өөр яах гэдэг юм гэдэг ч юм та. За Arl Leasing компанийн хувьд бол хөрөнгө оруулалттай за банк санхүүгийн үйлчлэгээтэй энэ хасуулсан бүтээгдэхүүнийг бол санал болгож байгаа. Тэгсэн дээр Arl санхүүгийн нэгдэл болон түүний охин компаниудын хүрээнд харилцагч болсон. За харилцагч болохоор бэлтгэгдсэн энэ харилцагчтай хувьд бол бид нар энэ бүтээгдэхүүнээ санал болгож байгаа. Ягаад төсөх ёстой вэ гэхээр жишээ нь таны машиныг бид нар худалдаж аваад зах зээлийн ханшаар нь худалдаж авах гэсэн үг шүү дээ. Тэгээд эргүүлээд нөгөө мөнгө өгөх ёстой тийм. Одоо нэгсэн доо 20 сая төгрөг бол 20 сая төгрөгийг одоо та бүхээр арилж яаж байгаа учраас тэр 20 сая төгрөгийг өгөх ёстой. Тэрнийхөө оронд нь л Arl санхүүгийн нэгдэл болон түүний охин компаниудын бүтээгдэхүүнийг танд санал болгож. Тэгсэн доо багцлаа танд өгч чинь гэсэн үг байхгүй. Тэгээд таны машин манай өмч болно. Та хөрөнгө оруулалттай болчихно гэсэн үг ба шүү дээ тийм. Хөрөнгө оруулалт буюу Arl-ийн хувьцаа, за coin бүтээгдэхүүн нүгэ гэдэг тийм бид нар олчихно гэсэн үг. За эргүүлээд одоо нөгөө харилцагч маань машин унж авч байгаа машина буцаагаад өөрөө унах сонирхолтой болвол бид нар лизинг үйлчилгээг санал болгож. Тэгсэн доо арилжаа явагдаж байна. Нөгөө талдаа төрөөсөө үйлчилгээ явагдаж байна шүү дээ. Тэгэхээр ихний удаад нь бол шийдвэр гаргалт нь бол машины чуудалтч авч байгаа бид нар. Шууд одоо жишээ нэг пүрс ойртой хүн байх юм бол заа нэг 30-аад унчихсан. За эсвэл хараар болгочихсан гэдэг хүсэлтэд байх юм бол бид нар тэрийг ин шууд зах зээлийн ханшаар худалдаад авчнаа л гэсэн. Тэгээд дараагийн удаадаа жишээ нь өөрийнх нь машиныг буцаагаад үйлчилгээр бол лизинг бүтээгдэхүүн. Тэр бүтээгдэхүүний нөхцөл нь болохоор сарын 1 хувийн хүүтэй. Тэгээд 5 жилийн хугацаатаар баг одоо нэгсэндээ өөртөө дарамт хүүгээр түрээсээ төлөө явчих тийм боломж нээж байгаа гэсэн үг. А магадгүй дахиад өөр машин авьяагүй л дараагийн машинаа сонголтоо хийгээ явчих гэсэн үг байхгүй. Тэгэхээр нэгсэндээ хөрөнгө оруулалтын одоо бүтээгдэхүүнийг танд машины чинь өртгөр санал болгоод тэгээ буцаага түрээслэхээр бол түрээсэл нь эсвэл өөр машин түрээслэх яг үү түрээслээд өчих боломж нэлтэ гэсэн. Хөрөнгө оруулалтыг лизинг үйлчлэгээтэй ослуулчих чинь аа гэсэн үг байхгүй. Хэрвээ дараагийнх нь машиныг авах гэж байгаа бол тэр үед чинь бэлэн мөнгө хэрэгтэй болчих штеп. Тэгэхээр тэр хувьцаа авч байгаа нь ямар шалтгаантай вэ? Миний хувьд болохоор нөгөө анх ойлгох та за би машинаа өгчлөө. Тэгтээ яг ингээд бүр мөсөн зарахгүй те. Би энийг унаад явж гин. Тэгтээ хувьцаатаа давхар болчихно. Тэрийг ингээд баг багаар төлөөд явна гэж би ойлголгоодсан. Тэгэхээр тэр ойлголтын зөрүү байна уу? За ер нь бол яг нөгөө талдаа жишээ нь автомашиныг хөрөнгө оруулалт болгох гэж байгаа хүний хувьд бол маш олон одоо нэгсэндээ сегмент хүмүүс байгаа. Нэгсэндээ Сүхбаатар өөрийнхөө хайртай машиныг түрээслээд буцаага түрээслээ явах сонирхолтой байж гэж болно тий. За дараагийн хүн нь болохоор машинаа сайжруулаад явах хүсэж болно. Нэгсэндээ өөрийнхөө машиныг худалдаачаад тэр зах зээл дээр байж ахна шүү дээ бид нарын одоо нөгөө харилцагч орж ирээ дахиад би 20-аар зараад 30 авьяаг бол 30-ыг одоо санал болгосон хүмүүс байна гэсэн тул нэгсэндээ нэлээд том зах онлайн зах үсчээд байна шүү. Тэн дотроос дараагийн машин сонгож аваад явах боломжтой. Тэгэхээр нөгөө түрээслэгч байгаа юу орж иж байгаа харилцагч маань өөрийнхөө түрээсэлж болно, өөр дахиад сайжруулж болно, олон юм боломжууд нь бол нэлттэй байгаа гэсэн үг. А тэнд юу үүсгдэтэй байх вэ гэхээр нөгөө урьдчилгаа төлбөр гэдэгтэй шүү дээ. Банк санхүүгийн үйлчлэгэн дээр, лизинг үйлчлэгэн дээр тэр урьдчилгаа төлбөр дээр нь л нөгөө анхны өөрийнх нь хөрөнгө оруулалт хийсэн авто машиных нь худалдсан нөгөө нэг хөрөнгөний өгөөжүүд нь харалтай байгаа шүү дээ хөрөнгө нь. Тэднэрээр л баталгаа болгочих юм гэсэн үг байхгүй манай харилцагч болчихно гэсэн үг. А хуучин жишээ нь мөнгөөрөө манай хувьцааг арткойныг худалдаад авсан байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэр хүмүүс бол шууд дараагийн одоо жишээ бүтээгдэхүүнээ буюу лизинг бүтээгдэхүүнээ авахд саяны миний ярьсан нөхцөлөөр шууд тэр одоо дараагийн машинаа авах түрээслэх тэр боломж нээлттэй гэсэн үг байна. Нэгсэндээ яг одоо бэлэн мөнгө байхгүй ч гэсэн магадгүй хувьцаа авмаар байгаа, койн авмаар байгаа, эсвэл машинаа өөрчлөлмөр салмаар байгаа тийм хүмүүс одоо унж байгаа машинаа танаа дээр өгчөөл оронд нь ингэ нэг солилцоо явагдана гэж ойлгож болох юм уу тийм? Болно. Одоо нэгсэндээ тэр хүмүүс
хуцаа coin ч гэдэг юм уу манай дээр бүтээгдэхүүн үйлчлэгээ авсан л бол бид нэр тэр хүмүүс дүүлчлэх эрхтэй шүү дээ тийм. Тэрэн дээр нь л нээлттэй том боломжуудаа олгож чана гэсэн үг шүү дээ. Нэг хүн заа заа би машин унах шаардлагагүй гэр ойрхон ажил ойрхон байна. Энэ өвөлдөө одоо болчихъя машин авахгүй гэвэл шууд манай ардкойн болон хувьцаа гарч хэд юм эсвэл бондор ч гэдэг юм уу машина худалдаж барлуулаа. Нөгөө зах дээр өөр дараагийн хэрэглэгч нь нээлттэй байна л гэсэн үг байхгүй. Тэгээд нөгөө хүн чинь тэнд худалдаа борлуулсан машина бүтээгдэхүүн байж шүү дээ. Дараа нь тодорхой хугацааны дараа ирээд өөр дахиад машин дүрслэх явах боломж нь нээлттэй гэсэн. За тэгвэл би танаас ингэж асууя. А би өөрөө барьж явж байгаа машиныг барьал явмаар л байгаа тий. А гэтэл тэгвэл би яагаад заавал танаад өгөх хэвээр яагаад зүгээр банкнд ч юм уу өөрний газар банк бусаа хөгийн байгууллагт одоо машинаа авт машинаа барьцаалсан зээл гэж бас байдаг шүү тий. Тэрэндээ яг юугаар ялгаатай вэ? За ер нь бол авт машины хувьд бол зах зээлийн эдийн засгт орох орох одоогийн байдлаар орох ганц боломж нь ерөөсөө барьцаалах шүү дээ тий. За нэг банк болон банк усын санхүүгийн байгууллагт очиод өндүүлээд одоо нэгсэндээ 20 сая төгрөгийн үнэлгээтэй авто машин байвал өндүүлээд 20 сая төгрөг шууд авч чадахгүй шүү дээ. Тэр чинь үнэлгээний нэг юм аргачлал байгаа тий. Банк санхүүгийн байгууллагын өөрийнх нь журмаар тэнгууд нэлээд доогоор үнэлэгдэн. За магадгүй 50% үнэлэгдэх магадaltaй байхгүй нөө орчлсон он үйлдвэрлсэн оноос хамаараад. Тэгэхээр тэрэн дээр л ялгаатай. Манайх бол 100% зах зээлийн аншаар нь худалдаж аваад буцаагаад тэр хүнд төрөслөх боломж нэ гэдэг чинь. Нэгсэнд 10 сая төгрөгтэй бэлэн кэшээр хөрөнгө оруулалтаа хийсэн хүн дахиад хиймээр санагдаад байвал өөрт яагаад боломж байгаа нь вэ? Автомашин нөөрэх нэр дээр байвал дахиад эрийг манад одоо хөрөнгө оруулалтын хэлбэрээр худалдаад тгээй авчичихлаа. Заавал төрөслөх албагүй тий? Зүгээр шууд хөрөнгө оруулалт болгочих явчих болон тэр энгийн дараагийн хүн наавнаас эргүүлээд үрэслэгүүд бас боломжтой. Тэрүүгээр л ялгаатай үнэлгээний хувьд. А яг бүр зарах гэж байгаа бол жишээ нь би энийг зах дээр очиод ч юм уу хаан чамаагүй өөр хүнд зарчаад тэр мөнгөнийхөө магадгүй 50 60 70% нь эсвэл 100% нь ч юм уу хувьцаа coin авах. Ямар ч ялгаагүй болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр яг ямар давуу талыг бий болгоод байгаа юм? За одоо шууд нөгөө бүрдэлтэн борлуулна гэдэг одоо бидний нөгөө нэг хилээд байгаа нээлттэй боломжуудын л олгож байгаа. Тэр хүн хайртай машина зарах биш тий хөрөнгө оруулалт хэлбэрээр үнийн өсгөхөд үн цэнийн өгөөж өсгөх гэдэг шүү дээ. Тэгээ эргүүлээ дараагийн одоо нөгөө мөрөөдөж байгаа дараагийн машина авахт нь бол одоо магадгүй 2 жилийн дараа 3 жилийн дараа хөрөнгө өгөөж нь хэд дахин өсдөг юм дээ. Тэгээ өсчих юм бол нөгөө машина төрөслөх болоод дараагийн машина авахт нь тэр гүрэл болж өгч байгаа юм л та. Аа зөв жишээ ярья л да. За 20 оны үед ард санхүүгийн нэгдлийн хувьцаа 1500 төгрөг байсан. А өнөөдөр ийм хөрөнгийн бирж дээр цахийн ханш нь болохоор 10500 10800 хэд дахиурс ойлгомжтой байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй яг энэ өсөлтийг дараа жил бид нэр харвал за ханш маань хамгийн багтаа нэг 178000 болсон байх гэдэг шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг хүний шийдвэр гаргасан өгөөж нь ингэж л өсөж явах харуулах гэдэг. А шууд цараад кэшээр орж болно. А гэхдээ зүгээр төр хугацаанд манай дээр нөгөө нэг хөрөнгө оруулалттай авчиж өгчөө тэгэхээр энэ худалдаж чад гэсэн үг шүү дээ. Тэгээд тодорхой хугацааны дараа дараагийн одоо нөгөө төрөөсөө авахт нь бол бид нарт сарын 1% 5 жилийн хугацаа тэр бүтээгдэхүүнийг авах боломжийг нээлт өрчиж. Аа бас нөгөө нэг харилцагчийн хувьд бол ихтгэл одоо нэгсэндээ бид нарт үзүүлж байгаа учраас бид нар тэрийг нь хадгалж байна л гэсэн үг байхгүй. Аа сарын 1% хүүтэй гэхэр чинь жилдээ нэг 12% хүүтэй нэгсэндээ зээлэр танаа хувьцаанаас ч юм уу койноос авч байгаа гэсэн үг болчихжээ шүү дээ. За зээл гэхэд одоо нэгсэндээ зээл бол ари өөрөө тайлбарлагдчих шүү дээ. Ямар ч байсан өөрт байгаа боломжоо 100% ашиглаад хөрөнгө оруулалттай чинь. А буцаагаад бол банк санхүүгийн байгууллагатай харьцуулахад бол арай банк нөхцөлөөр л нэгсэндээ төрөслөө явж байна л гэсэн үг байхгүй юу? Одоо нэг зарим хүмүүс тийгдэжтэй нөгөө хадгаламж хийж чадахгүй байгаа учраас цалингийн зээл авчдаг. А цалингийн зээлийг бүтнээр нь хадгаламжндаа хийчээ тэрийгэ баг багаар нь төлөхөөр хоримтлалтай болчихдаг гэдэг айгүй хүмүүс тийгэж ярьдаг байхгүй юу? А өөрөө шууд ингээ хоримтлалаа хийя гэхээр чаддггүй. А тийм одоо санхүүгийн сахилга бат гэх ч юм уу тий нэг тийм төлөвшөл бол бий болоогүй. Тэгээ тийм учраас зээл авчаад хийдэг гэхдээ яг адилхан а хувьцаа авмаар байдаг. Баг багаар навч чадахгүй байгаа учраас бүүнд нь авах бас нэг боломж юм шиг. А нөгөө талаас нь харахад бас нөгөө Монголын хүмүүс зориулсан яг ингээ сэтгэл зүйдэн тааруулсан гэдэг ч юм уу нэг тийм шин бүтээгдэхүүн үйлчилгээ гэж би хараад байна л та зү. Юу нэлцэн. Одоо бид нар чинь Улаанбаатар хотод бол нэг 450 орчим мянган автомашин, суудлын автомашин ашиглаж байгаа хүмүүс байгаа байхгүй. Гэсэн дээр өрх бүр
нэг автомашинтай байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр өрх бүрт байгаа боломжоор хүмүүс ашиглаж чадах юм бол илүү нөгөө санхүүгийн эрх чөлөөндөө өрөх боломж нээчих жан. Ар санхүүгийн нэгдэл болсон түүний охин компаниудын хамгийн том зорилго бол хөрөнгө оруулагч үндэстэн цогцлох гэж. Нэгсэндээ бид нар хөрөнгө оруулагч байх хэрэгтэй бүгд. Бүгдөө одоо нэгсэндээ олоолаа яг энд нэгдэж чадах юм бол бид нар илүү ирээдүйдээ санхүүгийн одоо нэгдүгээрт боловсрол хиймшиж байна да. Тэгээд эрх чөлөөнд хүрэх төр одоо нэгсэндээ за өгөөжийн хувьд бол өсөж буураад янз бүрэл болно шүү дээ. Тэнд дотроос бид нар бас боломжууд ашиглаж чадчих нэг чарч байгаа байхгүй. Тэгэхгүй бол одоо тийм шүү дээ. Автомашиныхоо урд таарцгийн дотор өөрийнх нь нэр дээр шилжсэн автомашин хэрэглээл явждаг. Байнга зардал гардаг. Тэгээд тэрийг бид нар боломж хэлбрээр ашиглаж чаддаг. Тэг боломж хэлбрээр ашиглая гэхээр нэг барьцад зээл тавина. Тэгээд за яг тодорхой хугацаанд тодорхой хэмжээний мөнгө авна. Тэр энийг дахиад яаж үржүүлэх вэ гэхээр хөрөнгө оруулалт руу юм ажлын бацаа гараад одоо юу гэдгийг дараагийн хадгаламж руу ч юм уу ингээл хийж штэ тэ. Тэгэхээр тэрийг л гэсэн доо санал болгож байгаа ойлбар. А 12% хүү одоо жилдээ ингээд төлнө гэж бодохоор тэрнээс их хэмжээний өгөөжийг хүртчихэж ядаж одоо хашин өсчихэж тэ. А тэн дээрээс бол хүн ашиг хийх боломжтой эсвэл арай илүү юм одоо илүү гоё машин авах гэдэг ч юм уу тийм рүү байх боломжтой байгаа. А гэхдээ хөрөнгөний зах зээл дээр бол жил болгон сайх өсөлт явдггүй. Жил болгон таны төрөний хэлсэн шиг тэ 7 дахин магадгүй 8 дахин өсөх боломж нь бол тийм одоо жил болгон сайхан байна гэж ер нь байхгүй шүү дээ. Өсөлттэй уналттай. За тэр жил дотроо бас цаг үеийн шалтгаанаас хамаарч өсөж байгаа буурж байгаа юмнууд байгаа. А энэ эрсдлийг яг авж байгаа хүмүүстээ сайн ойлгуулж байгаа юу эсвэл одоо хурж ирээд өсдөг машинтэй болёо гэдэг ингээ хүрээд ирж байгаа хүмүүстээ шууд л одоо манайх ингээ өнгөрсөн жил 7 дахин өссөн. Тэгэхээр ийм юм байгаа гэдэг амар өндөр хүлээлтийг бий болгоч чадна уу? Хэр их тэр санхүүгийн боловсролыг түгээж байгаа вэ? За бид нар маш хариуцлагатай хандах ёстой гэдгийг ойлгож байна. Тэгээд яг эннийхээ одоо энэ бүтээгдэхүүнийхээ эрсдлийг хаахын тулд хэрвээ өсөхгүй бол тэг хашин одоо юу гэдгийг нөгөө хоёлыг ярьж агаар эсрэгээр унуул яах вэ гэдэг эрсдлийг яаж хаах вэ гэхээр бид нар жилийн 12% өгөөжийг амлалч бүр гэрээгээр нэгсэндөө ханш маань тухайн харилцагчийн анх үед нэг тодорхой хэмжээний тод байгаа шүү дээ. Тэрнээсээ доош унах юм бол бид нар жилийн өгөөжийг 12% амлалч гэсэн. Нэгсэндөө хадгаламжийн сурх уу одоо жишээ нь банкн дээр бол 7-8% байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэрнтэй адилхан бид нар за хэрвээ унавал таны эрсдлийг 12%-аар жилийн 12%-аар бид нэг батлан даа яа гэж. Тэгсэндээ зөрүүлээд нөгөө арилцчихад манад 12%-ийн зардал болгоод хүүгэн төлбөр төлсөн шүү дээ. Тэрний чинь бид нэг буцаагаад эрсдлийг жаагаад уу ялгч. Тэгэхээр нэг талдаа бол нэлээд сайн боловсролыг түгэж. Одоо зүгээр нэг дурчлагаас харахад бид нэг арилцчтай нэг доор хайж 2 өдөр юм уу 3 өдөр ингээд хамт одоо үйл ажиллагааны процессээр хамт явж байгаа л та. Одоо нэр шилжүүлэн хилцлээ хийн сургалтаа хийн. Тэгэхээр нэгэн одоо нэгсэнд ойлгомжтой хийн хиндээ одоо эрсдэл нь баг гэдгийг маш сайн тайлбарлаж тэгжиж гэрээ хийж байгаа гэсэн үг л та. Аа санхүүгийн байгууллага чинь ер нь дандаа л нөгөө ашигтай байх хэвээр ашиг дээр суурилж байгаа шүү дээ угаасаа. Аа тэгсэн чинь сая таны ярианаас 12% өгөөж бид нэр өгнө 12% одоо үрийн зээлийн төлбөрөө ингээд авнаа хүүгийн төлбөрөө авнаа гэдэг чинь. Тэгэхээр одоо жишээ нь би ингээд машинаа барьцаалаад ингээд явацсан бол надад бол ямар ч алдаг л байхгүй байхгүй. Тэгээ зүгээр л би сайхан хувьцаа авчлаа. Дэрэс нь машинаа барьж явж байгаа. 12% төлөгч гэсэн буцаагаа тэр 12% өгөж амлчиж байгаа учраас надад яг л чанарын хувьд бол 0 байх тий. Яг танаа байгуулах ямар хэрэгтэй юм? За яг ганц манаа байгуулах биш. Арт лизинг гэдэг байгуулах биш тий. Арт санхүүгийн нэгдэл төрөө хэлсэн эрхэм зорилготой хөрхийн тулд бүгд одоо хөрөнгө оруулагчд байх шүү дээ. Тэгэхээр арт санхүүгийн нэгдэл болон түүний охин компани 33 орчим компани байгаа. Тэгэхээр эдгээр маань хүчтэй хамттай гээд бид нар уриатай шүү дээ. Тэгэхээр хүчтэй хамттай байханд бол бид нар энэ харилцагч нарын үн цэнийг өсгөх шүү дээ. Үн цэнийг өсгөж яаж нөгөө талдаа эдийн засгийн онлын өрөөнд нийлүүлэлт нь маш сайн байж, эрэлт нь сайн бий болж ижил бид нар ууршаа хамт өгөх шүү дээ. Тэгэхээр бид хүн нөгөө нэг лизинг гэдэг компанийхаа шиг гэдэг талаас харах биш. Тэр одоо 40 гаруй мянган санхүү нийтлийн компанид бүх компаниудад нэгтгээд ороод ирсэн хөрөнгө оруулагчдынхан үн цэнийг нь бид нар өсгөхийн төлөө л ажиллах шүү дээ. Ганцхан нөгөө нэг зээлийн хүүгээ орлохоор биш. Бид нар бас олуулаа байж иж үрдүүн нь хөрөнгө оруулагчд нь олон болж иж бид нар цаашаа явна гэдэг энэ тал дээр л нэгтмэл барьж суурт. Мэдээж зардал одоо юу гэх ашиг алдагд л байна. Тэд нэрийг бид нар мэдээж нөгөө нэг босод компаниудын үн цэнийг нь бол төхөөдлөө өгнө гэсэн ийм зорилттой авч. Бүр айгүй энгийн үгээр тайлбарлах юм бол өмнөх хөрөнгө оруулагчдийнхаа одоо
авсан байгаа хувьцааны үн цэнийг алдуулахгүй тулд одоо эрэлтийг бий болгож байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Ер нь бол тийм. Маш их хэмжээний одоо эрэлт одоо юу гэдэг нь шинэ нэр томьёо, шинэ үйлчлэгээ гэдэг юм гот хүмүүс тэрэнд нь баярлаад одоо артын хувьцаануудыг ингээв авч байгаа, арт койныг авч байгаа гэдэг нь өөрөө эрэлтийг бий болгоод хуучин байгаа хөрөнгө оруулагч тэрийн хавлын үн цэнийг болохгүй л явах гээд байгаа нэг санаа шүү дээ, тийм ээ. Ер нь бол одоо жишээ банкны хүүгийн байгууллагуудын яг үн цэн нь өөрөө харилцагч шүү дээ. Харилцагч одоо сегментэлж байна, тийм ээ. За одоо юу гэдгийг мөнхөд одоо алтж болохгүй харилцагч гэж байгаа нэ. За одоо юу гэдгийг өдөр тутмын үйлчлэгээр нь хангадаг. За нөгөө нэг бүтээмжийн сайжруулах гээд онлайнаар үйлчлдэг. Яг тэрнтэй адилхан бид нар тэр үн цэнийг нь хадгалахын тулд ажиллах шүү дээ. Манай байгууллагын хувьд бол лизингийн хувьд бол тийм. Тэгээд өшөө илүү нөгөө төрөм биелсэн багц бүтээгдэхүүн гэж байна шүү дээ. Одоогоор бол бид нар нэг виртуал хөрөнгө, за артын хувьцаа хоёроор харилцагчтайгаа үйлчлэгээ үзүүлж цаашдаад энэ бүтээгдэхүүн байна маш олон болно. А ганцхан автомашины зах зээл рүү бас орохгүй. Дахиад том том зах зээлүүд бас бид нарт байгаа. Тэр үгээрээ бас билег яриад явна гэсэн зорилттой байна. А нэгсэндээ та яг одоо бид нарт одоо ингээд хүн болгоо нэг юм формат дэвтэй тийм нэг ингээ официальны хааш өсөх ч юм уу, койны хааш ингээ өсөх үед нь ёо би энэс л авчдаг гэж боддог. А тэр боломжийг алдахгүй тул хэрвээ яг та одоо мөнгөтэй мөнгөгүй байгаа бол одоо байгаа юу ч хамаагүй юм а парцеллах одоо боломж нь баг ингээ баг баг нэгдэж шв машинаас хийж яванда орон сууц зүйдэг ч юм ингээд нэмэлт боломжууд бол нэгдэж явах нь байна. А гэхдээ миний одоо цаана харж байгаа нь бол мэдээж одоо энэ хувьцааныхаа хашиг тогтворжуулах, хадгалах, а дээрээс нь хөрөнгөний зах зээл рүү олон хүн л нэмж оруулах ийм зорилготой алсын хараатай л байна гэсэн үг шүү дээ. За Монгол улсад хөрөнгөний зах зээл үүсээд бол 30 жил болсон байна тий. Гэхдээ өнгөрсөн жил ялангуяа 21 онд бол хөрөнгөний зах зээл Монгол улсын одоо иргэдэд бол маш таатай мэдээг дуулгасан шүү дээ. Анхудаа одоо ашигтай ажиллалаа. Олон байгууллагууд нээлттэй болж байна. Тэр үтгэл банкуд маань нээлттэй болж шүү дээ. Тэгэхээр бид нэг талдаа хөрөнгө оруулагчдаа боловсруулын хувьсэл сурах шүү дээ. Ойлгох шүү дээ, тий. А энэ одоо юу гэдэг нь өсөлттэй байдаг, уналттай байдаг хаяат ажиллах. Тэр хүм болгонд боломжуудыг нээх хэрэгтэй. Нээхин тулд бид нарт одоо хатуугаар хэлэхэд бол нөгөө 5 жилийн хугацаатай хөрөнгө оруулалтыг энэ төвчээд за 5 жилийн хугацаатай энэ өсөлтийг бий болгоод явах тэр боломжийг хатуугаар тулгаж шүү дээ. Тэгэхээр хөрөнгө оруулалт нь өөрөө богино хугацаатай байж болохгүй. Алсыг харж авах шүү дээ. Одоо нэгсэндээ хүнээс мөнгө зээлчээд 2 сарын дараа үгүй гэнгүүт нь өндөр хүү амлаад байвал тэр чинь өөр хөрөнгө оруулалт биш шүү дээ. Айгүй том эрсдэл байхгүй. А урт хугацаанд харж байгаа хөрөнгө оруулалт чинь нөгөө төлөөлсөн бизнес нь ашигтай ажиллаж ич эргээгээд нөгөө хүндээ өгөөж өртөд явна шүү дээ. Тэгэхээр эднэрийг суулгаж өгөхөнд бол манайх багагаар гэдэг юм уу те тэр сургалтыг өгч байна. Тэр боломжуудыг бас хүмүүс тайлбарлаж байна. Тэгээд ганцхан санхүүгийн одоо энэ хөрөнгө оруулалт руу ороход мөнгөөр биш, мөнгөний хэлбрээр биш те. Өөр боломжууд бас байдаг. Тэгтээ танд ямар ч эрсдэлгүйгээр тэр боломжийг бид нар олгож чадна гэдгийг л энэ бүтээгдэхүүн дээр харуулж байгаа. А машина өгөөд оронд нь хувцас авцсан байгаа. За койн ч юм уу авцсан байлаа гэхэд тэр нь локтой байна гэсэн үг үү? Ер нь бол тийм шүү. Одоо нэгсэндээ автомашины 20 саяар зарчаад хувцас өрөнгөөр олтолгоч юм бодо маргааш зах зээл гаргаж зараад байвал нөгөө нэг эрэлт нь илүүлдэг чинь нөгөө уучлаар олчихно шүү дээ. Тэгэхээр нэг 5 жилийн хугацаатай болвол төгжигдэнэ. А эхний жилдээ 20%-аар, дараагийн жилдээ 20%-аар гэсээр хагаад 20%-аар төгжээн тайлхтаад явна гэсэн. Мэдээж өгөөч нь ямар бахаар самаараад нөгөө харилцагчдын дээр 20% цаашаа хадгалаад явах, эсвэл бол одоо зарж орлуулад нөгөө зээлийн төлбөрүүдэд багасгаад явах гэдэг шийдвэр олж жилийн дараа өөрөө гаргаа явуулна л гэж тооцолж байна. А би юмиг ингээд сайн талаас нь бас муу талаас нь ингээд харах туфтай л та. Тэгээ яг зүгээр танаас бас мэдрэгшлийн хүн байна те ингээд асуухад тэр хүмүүс маань ингээд за магадгүй нэгээс 5 жилийн хугацаатай ингээд локлол чинь эрэлт бий болж байгаа. А улмаар одоо нөгөө хувьцааных нь хааш нь ч юм уу, за койны хааш өслөө гэж бодоход тэн дээр нь дамп хийх хүмүүс бас гарч ирнэ. Хэдийгээр хувьцааных нь хааш нь нэлийн унсан ч гэсэн таид маань 12% өгөөч гэж амлалт ал өгч байгаа. Тэгэхээр нөгөө үндэ бол хохирлохгүй гэж сонсогдох юм шиг боловч яг үнэндээ нөгөө хувьцааных нь хааш нь төдийлөн өсч чадахгүй бол бас нөгөө өндөр хүлээлттэй байсан хүнд арай өөр мэдрэмж өгөх юм болоо гэж хараад байна л та. Энэ дээр ер нь ямар хөө тооцоолоод хэлсэн юм бол хөрөнгө оруулагчд олноор байх нь л бид нарт нөгөө илүү хол яваа шүү дээ. Тэгээд цөөхөн хүнтэй одоо юу гэдэг нь цөөхөн цай зэмшгтэй бол тэр контролыг бол бариад явна шүү дээ. А ард санхүүгийн нэгдэл компани болон бусад компаниудаа нэг 8 орчим компани нээлттэй компани байдаг. Улирал болгоомжтой тайлангаа тавьдаг. За ер нь бол нээлттэй. Бид нар
энэ нүрэн оролтыг хийлээ, ийм хэмжээтэй үйл ажиллагаа явлаа гэдгийг тайлгнадаг. Тэгэхээр энэ болгон дээр бас хүмүүс өөртөө мэдээлэлтэй байна гэсэн үг шүү дээ. Ордос мэдээлгүй байна гэж бол байхгүй шүү дээ. А олуулаа явахад контрол бол нэлээд бас нэг ер нь ирэлттэй байх юм бол цаашаа явна гэсэн үйлэлт бол байдаг. Хөрөнгөний зах зээл дээр. А баг баг тусмал контролыг тэр хүмүүс ч удирдах шүү дээ. Нууч нээлтгээр нэг нь унгаад нөгөөх нь өсгөөл ингээл явж байгаа гэхтэй. Тэгэхээр бид нэр олуулаа болчих юм бол тэр юм бол байхгүй л гэж харна л та. Бид нэр нийтдээ 140 гаруй мянган уцаа цэвэрч энэ байга. Мэдээж энэ хүмүүс л өөрсдөө ирэлтийг бий болгож байгаа. Тэр хүн одоо нэг шинэ 11,000 л зарна гэж сууж байвал 11,000 л бий бодлож авах шиг нөгөө хүмүүсийнхээ автомашиныг бодлож авах шүү дээ. Түүнээс одоо өгөөгүй би 100,000 л авна гэж сууж иж болохгүй шүү дээ. Нөгөө талдаа нөгөө хүн чинь машинаа манаа зарах гэдэг хүлээгээд байна шүү дээ. Тэгэхээр энэ урсгалыг ил хийж байгаа гэсэн. Тэгэхээр магадгүй бие бол ихтгэлтэй байгаа. Ямар ч байсан тодорхой хугацаанд бол бид нар бол яг энэ одоо процессор явах юм бол амжилтанд бол хамтдаа хүрнэ гэсэн тийм итгэлтэй байгаа. Мэдээж дотоодын зах зээл биш, илүү ирээдүйд гадны зах зээл рүү гарна гэсэн үлээлт бол байгаа. За одоо би ингээд өөрийнхөө машиныг унаад өөрөө түрээслээд одоо машинаа барьцаалаад гэдэг ч юм уу тийм ингээд хувьцаа авч болж юм. Тэгвэл магадгүй би энийг өөр хин нэгэнд барьцаалах, батландаах гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар хин нэгэнд хувьцаа авч өгөх тийм боломж нь байгаа юу? Тэгсэн дээр өөрийнхөө автомашиныг манад худалдаачаад та өөрөө хөрөнгө оролттой олчихлаа. Өөрөө бариад явна тийм өөр хүн. Тэнгүүтээ хөрөнгө оролттой болчихж байна гэсэн үг шүү дээ. Тэгтээ тэр машинаа одоо нэгсэндээ төрөөслөх боломжгүй. А эсвэл бол машин төрөөслөх шаардлагагүй би танад ингээд уцаа койноор ч юм тамаад худалдан борлуулад өөртөө хөрөнгө оролттой хийчихье гэдэг чинь бол нөгөө хөрөнгө оролтоороо баталгаа батлан даалт болгоод өөр одоо юу гэдгийг ахтай хэвчтэй дүүдэй ч юм уу тий тэр боломжийг бол нээж өгөх боломжтой. А магадгүй өөрөө түрээслэж байхдаа цаана бас илүү одоо нөгөө бэлэн мөнгөөр оролцсон хөрөнгөөр оролтууд байвал тэрэндээ тааруулаад нөгөө сайн ярьж үзсэн хүмүүст батлан даалт хийх боломж нэлттэй гэсэн үг байхгүй. Нэгсэнд манай санхүүгийн нэгдлэг компани одоо түүний охин компаниудын харилцагч нар өөрт ямар боломж байна тэрнийг бүгдийнхээ ашиглаад энэ үйлчлэгээнүүдийг авах боломжтой. Заавал нэг урчлагаа төлдөг те. Заавал нэг батлан даалт хийдэг, барьцаа өгдөг тийм бол байхгүй шүү дээ. Хаашаа бид нарт итгээд өрөнгүүдэ өгчлөө шүү дээ. Нэгсэн дөрөнгө оролтой хийц. Нэгсэн дөр 3 жилийн өмнө, 4 жилийн өмнө сая дөрөв, 2 сая дөрөв хөрөнгө оролт хийсэн юм шиг өнөөдөр өгөөж юм тодорхой хэмжээр байгаа шүү дээ. Тэрнийг л батлан даалт болгоод нөгөө талдаа үйлчлэгээнүүдэд нэмээд аваад тань л гэсэн үг байхгүй. Заавал нэг стандарт байхаалбгүй л гэсэн үг байхгүй. Харилцаж танд итгээд бүтэх төлөвчлөгийг авцсан байхад дараагийн үйлчлэгээ авахт нь стандарт байж болохгүй юу яатан нөхцөлтэй тэр хүнд өөрт нь таарсан боломжуудыг олгоо яваа л гэсэн үг. Аа санхүүгийн салбарт нөгөө шинэ үйлчлэгээ шинэ бүтээгдэхүүн гаргахад хамгийн гол нь таниулах гэдэг чинь айгүй хүнд дээр шүү дээ. Аа яг анх өсдөг машин гэж ярьж байхад хүмүүс яаж хүлээж авч исэн ихэнх нь одоо хувьцааг хойноос нь тим компаниас ингээд авмаар байна гэж ярьж гинөө эсвэл илүү одоо машина томруулах зорилгоор танаад өгч гинөө ер нь бол энэ өсдөг машины хүмүүс аль талаас нь яаж харж байгаа вэ? За дийлийнх нь бол ерөөсөө машина сайжруулах тэмэл зорилготой байт юм байна. Одоо эргээд харахад тэ. Одоо байгаа Prius 30 танаа зарчих л да тий. Тэснэ хараар авчих гэж юм Highlander авчих. Эсвэл зүү хүрттэй машин авчмаар гэдэг ч юм. Яг тэр сонирхол нь илүү байт юм байна. Ер нь бүтээгдэхүүний нөхцөл хэсэсээ ирүүлээ өөрийнх нь сонирхолтой бол хамгийн дөрөв одоо хөдөлгөддөй юм байна л да. Тэгэхээр бид нар нэгсэнд одолтой автууд бас хийгээд байгаа байхгүй. Тэгсэнд нөгөө автомашины бирж гэдэг зүйл рүү бас орж эхэлж байна л да. Нэгэнд нь одоо жишээ нь за одоо ханда маш эрэггүй бол тэр нэг нүрэнгээр олд болгочих чинь. За томруулаа өгөөл авчиж чинь. Эсвэл бол одоо за би гадагшаа авчихсан юм аа машин одоо надад эрэггүй. Цагтараа очиж зархаар жоохон одоо бэл мөнгөөр зархаж жоохон үнэ алдах гэдэг нь нүрэнгээр олд болгочих авчиж гэдэг ч юм уу ийм нөхцлүүд бас ирж байна л да. Тэгэхээр сонирхол нь илүү даваа байт юм байна. Тэгэхээр яг энэ дээр бол магадгүй төрөн хуйлаа бас ярьжсэн те нөгөө байр байх юм бол хүмүүс илүү их сонирхох нь ягаад гэвэл нэг өрөө байртай хүн хоёр өрөөтэй байртай хүн гурван өрөөтэй болохыг байнга хүсчихдэг. Тэгэхээр энэ бол айгүй том зах зээл гэнэ гэж та бүхэн маань бас судалж байгаа юм. Бидний стратеги байгаа. Мэдээж судалж байна. Тэ. Илүү тодорхой хугацаа энэ ондоо багтаагаад юм бид нар энэ шинэ олдлуудаас зарлаа. Одоохон та нацлна. Тэ.
А ер нь гэхдээ бас та хэлчих шиг боллоо. Гэхдээ нөгөө та бүхэн юм бас ярих цаг өндөрлөж байгаа учраас арт лизинг компанийн энэ оны зорилгыг нь бол би сая сонсчлаа. Гэхдээ ер нь ирэх ингээд 5-10 жил томоор нь том зургаар нь харах юм бол ямар зорилготой байгаа вэ? Дотооддоо үйлчлэгээ гаргахаас илүү гадагшаад хэлэх гэдэг ч юм уу? Эсвэл яг ямар ингээд вижнтэй явж байгаа вэ? За, түрүү хэлсэнтэй нөгөө бидний том зорилго хувьцаа эзэмшиж хөрөнгө оруулах гэдэг олон одоо зохицлох тэр зүйлийн төлөө л явж байгаа шүү дээ. Тэгэхээр эндээ бол Батнайтартай үнчээр олцгосон. Мэдээж тэр хүмүүсийн үн цэнийг одоо нэмэгдүүлэх тал дээр манах ямар үйлчлэгээ гаргах хэрэгтэй юм. Тэр үйлчлэгээ гаргана. Бид нар бол олон улсад бас нэлээд бүтээгдэхүүн үйлчлэгээ гаргая гэсэн том зорилт байж байгаа. Мэдээж нээлттэй компани болно. Нээлттэй компани гэдэг нь ойлгомжтой байх тийм. Бид нар хавцаагаа бол олон нийтэд зарлана гэсэн ийм зорилттой явж байгаа. Ганцхан одоо автомашин нэ та зах зээл дээр биш олон том одоо хөрөнгөний зах зээл дээр бол мэдээж бол төвч хэлнэ. Нээлттэй компаниудтай бас хамтарч ажиллана гэсэн тийм зорилтууд бол байгаа. Тэгээд түрүүн бас хэлжсэн шүү дээ. Хөрөнгө оруулалтаар худалдаасаа илүүтэйгээр бас мөнгө оруулцуулчихъя гэсэн сонирхол нэлээм байна. Тэгэхээр тэрийг бас энэ сарда бид нар бас төлөвлөлөд оруулах гэсэн хамгийн ойрын зорилт байна. Итийн зорилттой бол сая тодорхой хэлчлээ тийм. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр би нэг банк болон банк усад барьцаан тавьсан тийм. Нэг 20-30% одоо 10 сая юм үнэлгээтэй машин ханд 3 сая төгрөгийн барьцаанд байгаа. Энэ төлбөрөө ингээд танахаар төлүүлээд тэгээд үлдсэн 7 сая төгрөнгөөр авт хийгээд ингээд бүх өнөөрөнд төлөөд явчих гэсэн юм хүмүүсийн сонирхол бол байгаа. Энийг бид нар бас 10 сард зарлана гэж төлөвлөж байна. Тэгэхээр илүү тэр хөрөнгө оруулагчдын үнц нь хаана оршиж байгаа тэрний төлөө бид нар бол ажиллана. Заавал ашигын төлөө багш шаарлаггүй олон нийтэд нээлттэй бүх юм тодорхой багштай. Гэтийн төлөө залуучууд маань хамтарч ажиллаж байгаа нь илүү ирээдүгөө тэмүүлж байна да. А яг таны ярьсан дээр бас нэмээд ярьчихад одоо цаг бага ч гэсэн ингэж ярмаар байна. А юу вэ гэхээр мэдээж одоо нөгөө банкудад ч юм уу өөр газар барьцаалсан байгаа тэр машины хүү бол нэг сартаа 1.5-3% гэдэг ч юм уу янз янз байдаг. Тэгэхээр 1% гэдэг боломжийг сонссон хүн бол ийшээ орохоос өөр аргагүй. Тэгэхээр яг энэ дээр нь зөрүүг нь өгөөд бас авах боломжтой гэдэг нь би сая анхудаага бас сонсч байгаа юм. Энэ дээр нь бас мэдээлэл авмаар байна. Ер нь бол харилцаж л өөр нөхцөл үн цэнийг л өгөх гэдэг шүү дээ. Бид нарт 100% итгээд одоо мөнгө хэлбэрээр хөрөнгө оруулалт хийж байна. За өөрийнхөө байгаа хөрөнгөөр хөрөнгө оруулалт хийж байна. Тэгэхээр бид нар тэр хүмүүсийн үн цэнийг нэмэгдүүлэхийн тулд бас л боломжуудаа гаргах ёстой. Яагаад тэр хүнд нэг 3 сая төгрөг хэрэгтэй байна гэхэд бид нар тэрийг шидэж өгөөд үлдсэн 7 сая дээр нь хөрөнгө оруулалтыг хийгээд нийлбэрээр нь арай банк төлбөрийн дарамттай, банк хүүтэй, төрсөлтөө тийм бүтээгдэхүүн санал болгож болохгүй гэж. Гэдэг юм төлөө зүтгэж байгаа. Мэдээж л нэг гаргалгаанууд л хань 10 сарда багтаага зарлана гэж бодож байгаа. Банк усын ялангуяа зах зээл дээр бол нэлээд тем том зах зээлүүд бол байгаа. Харилцагч нар нэлээд төсөлтэй гаргаж байгаа. Тэгээд нөгөө талдаа машиныхаа үн цэнэ өснө. Зарим нэг нь хайрлан машинаа зархахыг хүсэхгүй. Зарим нэг нь оноо сайжруулна гэж хүснэ, тэ. Зарим нэг нь одоо сүдэгадаа явна, гэр бүл нь олон болсон, хүүхдүүд олон хүүхдтэй болсон. Машиндаа багтахгүй, тэ. Аялаар ямар гэдэг, арай томруулмаар гэдэг энэ өсөн сонирхлууд нь байна. Тэгэхээр энэ дээр бид нар бол хэмжээд ажиллана гэсэн зорилт тавьж байна. За бидний ярилцах хугацаа өндөрлөж байгаа учраас би танаас нэг уламжлалт авсан ганц асуулт асуумаар байна. Юу вэ гэхээр ланч авер гэж нэрлсэн шалтгаан маань бизнесийн лидерүүд маань ер нь цайныхаа цагаар яг юу хийдэм болоо? Ажлаа хийгээ завгүй яваад нь уу? Цайндаа сайхан орж ийн үү? Тэ нэг бүтэн цагаа авч ийн үү? Ер нь та цайныхаа цагаар юу хийдэг вэ? За ер нь ойрын 2 жил бол цайны цагаа бол ажил дээр өнгөрөж байна. Яагаад тэгэхээр би 4 хүүхэдтэй. Тэгээ баг маань айгүй баг. Одоо 4-5 сартай. Тэм учраас энэ ковидын хүнд хэцүү үед бол ялангуяа нөгөө миний бие бол харилцагтай авах шүү дээ. Тэгээ олон нийтийн газраар бас явахгүй гэчихэж байна. Тэгээд мэдээж гэр бүл маань өглөөд надад тоол юм маань хийгээд өгдөг. Тэгээ өдөр бол ер нь цааны цагаараа ажил дээрээ хоол идчихэд тэгээд өмнөх өдрийн одоо гүдтгэл ямар байна вэ гэдгийг хардаг. Тэгээд дараа өдөр би юу хийх ёстой вэ гэж хардаг. Магадгүй тодорхой хэмжээний цагаар бол олон нийтийн сүлжээ рүүгээ ороод таана юу болж байгааг би ятцдаг. Сүлүү танахаас маш их хантаатай мэдээнүүд бол өглөө болгоо ирдэг. Тийм тэрнийг бол бас эргүүлээ хардаг. Тэгээд тэнд бол бас илүү нөгөө богино хугацаанд бүтээнчтэйгээр мэдээлэл авах боломж нэлээд төгчлс
маш их талархалтай байгаа. Залуучууд руу бүгдэн л нас мэдээллийг хөрвдөг. Иймэрхүү байдлаар л ер нь явж байна. За маш их баярлалаа өнөөдрийн бидний уриалгыг хүлээж авсанд. За баярлалаа. Танай хамт олонд бас ажил өндөр амжилт хүсье. Маш баярлалаа. Манай бүтээгдэхүүнийг бас сонирхоод үзээ. Цааш нь бас найз нөхөд одоо тий хамт олон одоо юу гэдгийг хоёр дотны хамтаа бас суртчлаад өгөөрэ. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсэл бид нар бас өөртөө албатууд мэдээлэл өгөөд авах боломжтой. За маш их баярлалаа. Баярлалаа. За энэ хүрээд Lunch Hour podcast минь өндөрлөж байна. Өнөөдрийн манд дугаарт Art Leasing компанийн гүйцэтгэх захирал Сүхбаатар ирсэн байгаа. Маш их баярлалаа. Дараагийнхаа дугаараар уулзцай. Баяртай.